Үгүй, энэ байр түрээслэх хүн байна уу? Байна уу? Хүй хүй, ахаа яагаад юм бэ? Ах нөгөө зар хараад ирлээ. Ахаа, манайх ийм архи уудаг ганц би эрэгтэй хүн түрээслэхгүй. Ах нь эхнэртэйгээ явж штэ. Хаана байгаа эхнэр чинь? Энэ тэнэг хүн харагддаг. Ахаа шал согтуу юм штэ. Ах нь зүгээр амссан штэ. Байр нь бол таалагдж гин үү? Гоё дулаахан тогтоож юм байна. Түрээсэлье та. Чек нааш. Энэ манай нохой. Үгүй, ахаа, манайх байраа тэжээвэр амьтантай хүнд түрээслүүлэхгүй. Чеки энэ чинь дахиад байраа түрээслэхгүй гэнэ. Хоёулаа дахиад гадаа унтах. Үгүй, ахаа, үнэгүй цэг мн дээр орон сууц түрээслүүлэх нийтдээ 7000 гаруй зар байна. Та энэ дундаас тэжээвэр амьтантай хүн түрээслүүлэх боломжтой байр олж болно штэ. Оо. Тэгээ эртгээ хэлэхгүй асан юм. Үгүй, яриа. Үгүй. Нам тийшээгээ харсан хоёр цонхтой, нэг тагттай 79 м квадрат дөрвөн өрөө байр. Хотон дотроо зогсоолтой, худалдаа үйлчилгээний бүх төвүүдтэй, сургууль цэцэрлэгтэй ойр сайхан байр байна. Ахан түрээсэл. Хүү, та ёстой ямар мэдээлэл сайтай юм бэ? Чиний амьдралд 3 Ex байсан. Чи өмнөх X-тэй маш их хайртай байсан. Гэхдээ чи тэрнийг эхнэртэй гэдгийг мэдээгүй. Чи тэрнтэй хүүхэдтэй болохыг төлөвлөсөн. Гэхдээ тэр чинь бүтээгүй. Та яаж мэдсэн юм бэ, ахаа? Ах нь энэ үнэгүйгээс л бүх мэдээллийг авдаг шүү дээ. За, ах нь гэрээгээ байраа түрээслэе миний. Сайн байна уу? Би нөгөө үнэгүй дээрээс байр түрээслүүлнэ гэсэн зар хараад ирсэн. Үгүй, эх чинь гэхдээ заран дээр бичсэн байгаас оюутан хүүхдэд түрээслэхгүй гээд. Аа за. Би сургуулиасаа гарчлаа. Одоо би гэртээ орчих уу?